та нанд хэр нэг баг юм шүү. Миний хэлснийг хасчаад явуул юм байна. Аа да цөөлөн. Тулч саяных шиг бас морил руу очиж магадгүй би чам дээр очие цаа. Бичиж гэр чи нааш. Гүрэ би ухч чам руу явна. Тэг тэг. Лэт эдэн рүү одоо хийн. Олон хүн гэж хэлэхгүй тий. Бэлтчихгүй. Санийхыг өгөх юм гэдэг юм гэсэн нь бэлтчихгүй гэсэн. Тэгээд нэг зүгхийг нөхүүлээд. Тэгэл бүр яа. Кастер өмчлөний тэмцээний эхлэхээс өмнө мөн хумаа бэлдээ. Шалгаж үзээх юм бол тоог юм уу? Гээд. Би ууса халбаар сонсуулах гэж хэлсэн. Би ч зур кастер хийгээд нэг алдаа гаргаад лимит хийчихсэн хүм уучраас. Тэгвэл дугунчныг алцсараа дахиад алцахгүй юмсан. Гэхдээ багуудын хил хараач таадахгүй. Ялангуяа ямар ч асуудалгүй юу кастер хийчихв. Ямар ч асуудалгүй ингээд бүр бүтэн map дуусны дараа нь дандаа ремик гэж хэлэх юм. Ядч юу асан? Дуусаагүй ахт энэ ремик хэлсэн бол бас өөр. Энэ цайтай хүмүүс тоглоод байт юм ааш. Би л ядарч байна. Дэти үргэлжлүүлээ 11-ээс. Би 11-ээс сурахгүй. I got supplies. Зинэн үнэлээд орж байгаа багууд өөртөө ч гэсэн үнэлэх ёстой байхгүй.